баярлалаа. Зөрчлийн тухай хууль батлагдаад 5 жил болж байна. Тэгээ энэ хуулийн үзэл өрөмтлөрөөсөө нийгэмд зөрчил гаргуулахгүй байх гарсан зөрчилд хариуцлагын арга хэмжээ авахулах урьдсан сэргийлэх гээд гэтэл өнгөрсөн хугацаанд 5 жилийн хугацаанд жил болгон энэ одоо хууль гараад байгаа юм зөрчлийнх нь тоон огт буурахгүй эсэргээр нэмэгдээд байгаа юм байна энэ тооноос харахад. Судалгаанаас харахад. Тэгээ одоо энэ зөрчлийн хууль нь шинжилсэн найруулга хийхээр засгийн газраас хууль зүйн юмас өргөн барьж оруулж ирж байна. Энэ найруулгада ер нь юу гэж дүгнж байгаа вэ? Энэ шууд хоргоод байгаа энэ арга хэмжээ чинь ер нь хэр үр дүнтэй байна гэж үзэж байгаа вэ? Зөрчил гарсан дарууд нь торгоол ахаар одоо бас зөрчил буурчдгийм байна гэдэг ийм логикоор асуудалд хандчихвал эн чинь буруу юм байна гэдэг энэ тооноч харуулдаг юм биш үү? Тэр цаашлаад энэ авч байгаа арга хэмжээ энэ өөр ямар арга хэлбэр чинь ер нь нийгэмд одоо авч байгаа арга хэмжээ чинь хэр нийцж байна гэж ойлгож байгаа вэ? Нэгт. Хоёрт бас нийгэмд бол одоо зөрчлийн хууль орлогын төсвийн орлогын нэг бүрдэл хэсэг боллоо гэдэг юм шүүмжлэл байдаг тийм ээ. Төсвийн цоор хоогоороо нөхөж байна гэдэг. Тэгтэл энэ орж ирж байгаа торгуулаар одоо яг зарцуултанд нь хэн хяналт тавьж байна? 5 жилийн хугацаанд нийтдээ нэг 168 тэрбум төгрөгийн торгууль тавигдсанаас 68 нь одоогийн байдлаар төлөгдөөгүй явж байна гэсэн юм судалгаа байна. Тэр үлдсэн одоо тэр 100 орчим тэрбум төгрөг 5 жилийн хугацаанд зарцуултанд энэ одоо орсон торгуулаар одоо тэгээд хин нэг даргын өрөөний засвар үйлчилгээ, сандал ширээ тавилах унаа машин болоогүй гэдгийг одоо хин хяналт тавьж байгаа вэ? Яг энэ зөрчил үрдсэн сэргийлэх үйл ажиллагаандаа хэрхэн яар зарцуулагддаг юм бэ? Энэ гарч байгаа зөрчлөлийн чинь 93% нь замын хөдөлгөөний дүрмийн зөрчилтэй холбоотой зөрчлүүд байна. Тэгвэл энэ чиглэл рүүгээ энэ орсон орлогоос хэрхэн яар зарцуулагддаг юм? Хоёрт. Гуравт сая Ганбаатар гишүүн асуусан би ахиад тодруулж асууя. Хугацаанда торгуулаа төлсөн бол хоёр дахин төлбөрийг бууруулна гэж хөнгөрүүлнэ гэж. За яах юм? Одоо нэг 100 сая төгрөгөөр торгцсон бол яах вэ? Торгцоод дараа нь 50 сая нь одоо буцаага дансруу нь хийх юм уу? Яг яах юм? 10 хоног дээрээ одоо торгуулаа төлчлөө. 100 сая төгрөгнийхөө. 100 сая төгрөг нь тэр дансруу нь орчлоо. Тэгээд хоёр дахин одоо хугацаанда төлцөө ингээд яаж хийнэс? Энэ одоо торгуулийнхаа энэ хуулийн хөнгөлтөө эдлэх юм. Нөгөө талаараа эсрэг энэ статус тооноос чинь 55% төлөгдөөгүй байна. Тэгвэл засгийн газар өргөн барьсан энэ хуулиар чинь хугацаанда төлөөгүй бол баривчлах хариуцлагын арга хэмжээ орж ирж байна. Тэгвэл энэ олон үйлдэлийн энэ олон одоо төргийн торгуультай энэ үйлдэл энэ одоо эзэн холбогдчдыг бүгдийг баривчлаад ах ийм одоо төр саатуулах байр чинь хүчин чадлаа дийлэх юм уу? Энийг юуг тооцоолсон юм? 55% нь баривчлах нь биш үү? Эсэргээрээ одоогийн байгаа хуулийнхаа энэ шинжилсэн найруулгаар ер нь зөрчлийн одоо тоо яаж буурна гэж тооцоолж байгаа юм. Цааш та. За ийм асуултууданд хариулт өгөөч ээ. Баярлалаа. За бүргийн бүржин сайн зэрэг төрийн дарамчийн дарга 81 хариулт. За сандаг очир гишүүний асуултанд хариулъя. За хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу улсын хурлаас батлагдсан хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээг 5 жил тутамд хийх ёстой гэдэг ийм хуулийн заалттай байгаа. Зөрчлийн үйл маань бас 16 онд батлагдаад 17 оноос хэрэгжиж эхлээд басч яг энэ бас тодорхой хэмжээний үнэлэлт дүгнэлт өгөх энэ болцоо бол бүрдсэн. Энэ зөрчлийн үйлдэл байгаа асуудал биш. Энэ өөрөөр хэлбэл бусад салбар хуулиудын ерөөсөө болохгүй байгаа асуудал. Энэ зөрчлийн үйлдэл төрл илэрж байгаа. Тэгэхээр энэгээрээ дамжуулаад бид нар бусад энэ хуйлуудыг сайжруулах ажлуудыг багц багцаар нь одоо хийхээс өөр аргагүй. Өнөөдөр одоо жишээ нь малын эрүүл мэндийн хууль батлах та жишээ нь малчин өвсөө бэлдээгүй бол торгоно гэдэг тухай үед батлсан байхгүй. За эсвэл одоо нэг ахуй амьдралынхаа үүднээс гэрийнхэн гадаа мал нэдэлчих юм бол торгоно л гэж. Ийм л хууль жишээ нь өнөөдөр батлагдаад байгаа. Энэ зөрчлийн үйл төр ирэхээр иргэд зөрчлийн үйлийг бохимдоод байгаа байхгүй. Яг зөрчлийн үйл тэр одоо жишээ нь хориглолт хязгаарлалтыг бий болгоогүй. Өөрөөр хэлэх юм бол тэр салбар үйлүүд нь бий болгоод байгаа. Тэгэхээр бид энэ дээр уялдаатаа бас энэ цааш та юуг ирэх зүгээр хориглох, юуг одоо үүргэжүүлж өгөх,
юун дээр одоо ингэж хязгаарлалт тавих гэдэг зүйлүүдийг бас их хэмжээ дамжаатай бас хуульчилж явахгүй бол эргээд бас асуудлууд үүсэж байгаа гэдэг зүйлийг бол энэ дээрээс гарч ирсэн. Энийг аж бид нар залруулъя гэж байна. Хоёрдугаарт мэдээж энэ зөрчлийн үеийн нэг одоо юу гэдэг зөвхөн одоо энэ цагдаагийн албаагч гэдэг юм уу мэрэгжлийн нэлтийн байгууллагаар төсөөлөх биш өнөөдөр зөрчил шалган шийдвэрлэж байгаа 32 гурван байгууллага байгаа. Энэ байгууллагуудын одоо хяналт тавих субъектүүд нь байхгүйсэн. Одоо харин хуулийг бас өөр өөрсдөрөө хэрэгжүүлдэг байдал байхгүй болж үндсэндээ нэгдсэн энэ процедурын дагуу нэгдсэн энэ прокурорын хяналтын дагуу хэрэгжүүлж байгаа. Прокурорын хяналт бол өдөр тутмын үйл ажиллагаанд нь оролцдоггүй. Энэ юу вэ гэхээр гомдол мэдээллээр хяндаг. За дээрэс нь яг энэ бүртгэлээр хянаж байгаа ийм л асуудлууд байгаа. За дээрэс нь яг тодорхой одоо зөрчил шалган шийдвэрлэх үйл ажиллагааг одоо битүүмжлэх байт юм уу хураа авахын үйл ажиллагаанд зөвшөөрөл өгж байгаа энэ асуудлууд байгаа. Тодорхой эд хөрөнгүүдийг ийм л байдлаар ингэж ерөнхийдөө юм баланстай хяналтыг хэрэгжүүлэх байдлаар энэ хуулийг 5 жил хэрэгжүүлж үтсэн. Мэдээж тодорхой алдаа дутагдлууд гарлаа. Үнийгээ засъя гэдэг байдлаар энэ орж ирсэн гэдэг зүйлийг гишүүн танд хэлье. За төсвийн бүрдүүлтийг хийгээд байгаа юу гэдэг асуудал байгаа. Энэ бол одоо нэг тийм төсөвт том хэмжээний одоо юу гэдэг орлого болж ордоггүй. Иргэд бас энийг буруу ташаа ойлгодог. Усын төсөвт бол үндсэндээ нэг жилдээ нэг 60 орчим тэрбум төгрөг л энэ торгуул шитгэлээс орж байгаа. За үүнийг нь бас тодорхой үед буцаагаад гэмтрэг зөвшөөрлөс өрсөн сэргийл хууль заасны дагуу орон нутгад нь тавьж өгдөг. Орон нутгийн иргэдийн уурал бас тодорхой одоо энэ чиглэлд гэмтрэгээс өрсөн сэргийлэх ажлуудыг хийж байгаа. За сая бас гэмтрэгээс өрсөн сэргийл хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ орж байгаа мөнгөнийхөө 50 орчим хувийг нь буцаагаад энэ камержуулт буюу энэ хүний хүчин зүйлээс үл хамаарах байдлаар гэмтрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх, гэмтрийг зөрчлийг илрүүлэх энэ чиглэлдээ зарцуулаач гэдэг зүйлийг нь бас парламентаас хуульчилж өгч байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдлөөр буцаагаад энэ төсвийн орлогыг бол ерөнхийдөө зарцуулдаг. Бусад үлдэгдэл одоо орлогууд нь улсын төсөвт орж одоо цалин үлс болох тавигдах ийм зэргээр ингээд явдаг гэдэг танд бас хэлье. За мэдээж энэ тавигдсан торгуул шийдвэрийг одоо биелүүлэх асуудал маш учир дутагдaltaй байгаа. Торгуул шийдвэрийг тавьсан аль багч нь буцаагаад энийг хяналт тавих үүрэгтэй. Гэхдээ энэ дээр хүн хүч нь хөрөлдсдгүү одоо ийм байдал байгаа учраас бид нар зөрчлийн нэгдсэн мэдээллийн сан үсгэж байгаа. За энэ мэдээллийн сан дээр иргэн тань дээр өнөөдөр нийт мэдээллийн ил тод байдлын хуулиар мэдэгдэл хүргэх системээр бид нар танд ийм торгуул байна гэдэг зүйлийг нь бас хөргүүлэх гэж байгаа. Иргэдэд иргэд заримдаа энэ торгуулийнхаа мэдээллийг мэддгүй учраас төлдөггүй асуудал бас байгаад байгаа. За төлөх арга нь бас хялбар биш байгаа учраас төлөхгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол банкын дээр хор одоо 30-аас 2 цаг очирлох биш, магадгүй ийм Монголиагаар ч гэдэм юм. Эсвэл одоо энэ захим татврын нөгөө нөтийн баримтын системээр төлөх энэ болцоонуудыг бид нар одоо эргэлхийлээд бас холбогдох байгууллагатай энэ холболтын системийг хийж гин. За дээрэс нь мэдээж энэ хяналт тавихын асуудал нь прокурорын байгууллагатай ирж байгаа. За эргээд яг энэ 50% хөнгөлөх асуудал дээр бол маш хялбараар өгнө. Яг энэ хугацаанд төлөх асуудал байна. Сайн зэрэг дургаа. Тэр хадлан аваагүй бол мал төхөөрсөн бол тухайн хуулийг та хууль зүйн газрын дарга багтаа засгийн газраас оруулж ирж баталсан шүү дээ. Мал эрүүлэн тухайн хуулийг. Таны оруулж ирсэн хууль шүү дээ та өөрөө. Тэм бол батлан гэж юу яриад байна? Тэрнийг хариул 81. Гүйцээж хариул. Хугацаанд яг энэ төлсөн бол 50% хөнгөлөх асуудлыг эмцэндээ програм хангамжийн шийдлэр бид нар шийдэхээр бол ярьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 14 оногт төлөх юм бол 100 сая төгрөгийн одоо нэхэмжлэл тэр үн дээр очлоо гэхэд 50% нь төллөө гэхэд энэ бол торгуул шийдэл төлөгдсөн байна гэд 50 сая төгрөгийг төлснөөр тухайн тэр 100 сая төгрөгийг одоо торгуулыг төлсөн тооцоохоор ийм програм хангамжийн шийдлийг одоо 9 сарын 1 гэхэд бид нар бэлэн болгож одоо ашиглалтанд оруулахаар яригдж байгаа. За эргээд энэ торгуул шийдвэр төлөхгүй байгаа этгээдүүдийг баримтлах шийдэл рүү автгааруулах гэж байгаа гэдэг бол энэ ташаа мэдэн шүү гэдэг зүйлийг гишүүн танд хэлье. Өөрөөр хэлэх юм бол бид нар бол суур эрхийн зөрчихгүйгээр харин бусад төрийн зарим үйлчлэгээс одоо авахгүй байх, төрийн албаны шалгалтанд ордоггүй байх, хуульчийн сонгон шалгалтанд ордоггүй байх, эсвэл гадаад паспорт авах эрхийг нь хязгаарлалч гэдэг юм уу. Ийм зүйлүүдээр бид нар энэ торгуул шийдвэрийг төлдөг байх. Энэ одоо хөшүүргүүдийг бий болгоно гэж үзэж байгаа. Түүнээс биш баримтлах шийдлийн одоо зүйлүүд бол байхгүй гэдэг зүйлийг танд хэлье. 2017 онд малын эрүүл мэндийн тухай малын гинэ технологийн тухай хуулийг оруулж ирэхдээ та хууль зүйн бодлогын дарга байсан биз? А? Засгийн газар оруулж ирж батлуулаа үз. Хүн эрүүл бол хүн сэрүүл бол хүн эрүүл гэж малын эрүүл мэндийн тухай хуулийг батлуулаа үз. Тэгээд тэрнийг тийм хууль утлсан гэж яагаад үүсгэхэд байна? За жигждийн бачаарлагш.